Бөөрийн гемодиализ эмчилгээний төвтэй боллоо. Энэ төвийг Налах дөргийн хүн дэтрэгэн мэрэгжлийн сумаач Кёктен Хогийн санаачилгаар Японы Токуда сангийн хөрөнгө оруулалттайгаар суурилуулж байгаа юм байна. Арлын Японы мэрэгжлийн сумогийн дэвжээнд олон жил өндөр амжилт үзүүлэн тогтвортой барилдсан бүхэл Кёктен Хо Цэгнэм тэрээр барилдахаас гадна сайн үлсийн олон ажлыг санаачлан зохион байгуулдаг. Тухайлбал нийслэлийн дүүргүүдэд эрүүл мэндийн тоног төхөөрөмж, түргэн тусламжийн автомашин нийлүүлж байсан. Харин энэ удаад Налах дүүргийн эрүүл мэндийн төвд бөөрийн архаг дутагдaltaй хүмүүсийг эмчлэх 5 аппаратыг суурилуулж байгааг түүний ээж Цэвэлма хэлж байна. Манай Налаха зориултын тоног төхөөрөмжтэй түргэний тэр хэрэгтэй юм байна. А энэ цус шүүх аппарат Налахтаа бас байх нь зүйтэй юм байна гэдэг үднэс энэ Японы энэ цус шүүх аппаратыг хариуцж байгаа хүмүүст санал болгож тэгээ нэлээд хэдэн жил яригдсан нийцэд өнөөдөр одоо ингээд биелэл олж Налах одоо 5 ортой цус шүүх аппарат тавигдж байгаа гэх баяртай байна. Налах дүүргийн эрүүл мэндийн төв бөөрийн гемодиализ эмчилгээний тасагтай болсноор дүүргийн иргэд заавал хотоор эмчилгээ хийлэх шаардлагагүй болж байгаа маа. Түүнчлэн Улаанбаатар хотод ч гэсэн цөөн тоогоор байдаг энэ төхөөрөмжөөр үйлчлүүлэх хүсэлтэй иргэд Налахын эрүүл мэндийн төвд зорих боломж бүрдэж байна. Энэ аппарат бол хүний цусыг бол одоо биеэс гаргаж биеийнх нь гадна эргэлдүүлж цэвэршүүлж бүх одоо хортой нэгдлүүдийг цуснаас гаргаж бүрийг одоо энэ аппаратаар орлуулж ажилуулж байгаа гэсэн үг байна. Гэхдээ эдгээр төхөөрөмжийг маргаашнаас шууд хэрэглэх боломжгүй. Учир нь урсгал зардлыг Налахын эрүүл мэндийн төвийн төсөвт тусгаагүй байгаа. Тиймээс эх оноос эхлэн төхөөрөмж ашиглалтанд орно гэдгийг дүүргийн эрүүл мэндийн төвийн дарга Эрдэнэт хэллээ. Энэ төсөв бол 1 сарын 1-ээс хэрэгжинэ гэж байгаа амдирал дээр. Гэтэл ингээд 1 сарын 1-ээс бид төсвөө яг бүрэн суулгаад ингээд жилийн тооцоог бол одоо зөвхөн дунджаар багаар хийж өчгдөл жилд 350 сая төгрөний урсгал зард шаардлагатай байгаа юм яг тийм энэ уусмалт. А ингээд урсгал зард төсөв яг одоо батлагдчихж манай энэ үйл ажиллагаа хэвийн явагдах болно. Налахын бөөрийн гемодиализийн тасагт ажиллах 3 эмч мэрэгжилтнийг улсын 1-р эмнэлгийн диализийн төвдэр сургалтанд хамруулж байгаа юм байна. Энэ жилийн